Улаандаар Улаанбаатарын эрх зүйн байдлын тухай хуулийн төсөл уг төсөлтөд холбогдуулан боловсруулсан бусад хуулийн төслийг хэлэлцээд улсын хурлд өргөн мэдүүлэхээр боллоо. Үүнээс гадна нийслэл хотын төв хэсэгт орших гандан тэгчлэн хийдийг соёл аялал жуулчлалын төв болгон хөгжүүлэх тогтоолыг засгийн газрын өнөөдрийн хурлд анар гаргалаа. Гандан тэгчлэн хийдийг 1778 онд шашны төв нэрээр байгуулж исэн. Өнгөрсөн хугацаанд энэ бүсийн 55.8 га газарт нэгдсэн төлөвлөлт хийгээг байна. Гандан орчмыг үндэсний уламжлалт хэмжээгээр хадгалсан соёл аялал жуулчлалын төв болгон эхний ээлжинд 14.7 га газар төлөвлөлт хийхээр болсон. Харин автомашингүй бус болгоход анхаарна гэж хотын дарга мэдгдлээ. Ойрын 100 жил дотроо ч гэсэн 1921 оноос хойш хугацаанд бол олигтой одоо тийм нэгдсэн шугам шүвжээнд хамрагдсан нэгдсэн төлөвлөлтийг бол гандангийн ойр орчим буюу 55.8 га газар дээр төлөвлөлтүүд хийж байгаагүй. Тийм учраас энэ засгийн газрын үед бол сая засгийн газрын хуралдаанаар тогтоол бас гаргаж гандан тэгшлэн хийдийг одоо бас соёл аялал жуулчлалын төв болгон хөгжүүлэхээр ийм одоо тогтоол бол өнөөдөр бол гарч байгаа. Ер нь бол түүхий уламжлалт дээр суурилсан, түүх уламжлалыг хадгалсан, үндэсний уламжлалт хэв маяга хадгалсан ийм одоо аялал жуулчлал буюу төв үндэсний одоо тийм бүтээгдэхүүн бий болох төв болно л гэж бид хүмүүс бол хотын өдрөлөг үзэж байгаа. Ирэх сарын 1-4 зохион байгуулахаар товлоод байсан эсэлтийн ерөнхий шалгалтыг 8 дугаар сар гартал хойш